байгууллагын зүгээр өөр л залт оруулмаар. Энд дээр нэг их хурл засгийн газар нэг компани өмнө үүрэг хүлээгээл. Энэ жоохон захимжгүй баха. Гэрээ бол бас хууль хүчин төгөлдөр гэхэд хэцүү шүү. Зарим нэг залтууд бий. Тэрийг бол өөрчлөх ёстой. А энэ хилцээрээ үргэлжлүүлээл явна гэж. Тэгээ энд одоо их хурлыгаа заавал ингээл аваач барьж өгвөл бодлогоор дэмжинэ гэж амлалт аваад энэ бол утгагүй байха гэж бодчих. Нэг компани юм. Харин миний бодлоор бол оюуд толгойтой гол ярих ёстой зүйл бол борлуулалтын орлогоо монголоор дамжуулдаг болох. Өнөөдөр эрдэнтийн хэмжээний борлуулалт хийх тэрнээс дөрөв дахин хүчин чадалтай оюуд толгой ашиглалтанд орчод авах бид нар валютын нөөцийн хомсдол төргийн ханшны уналтын тухай яриад байгаа шүү. Энэ чинь өөрөө үрэшгүй хэрэг харуулдаг байгаа шүү. Тийм учраас би харин энэ дээр эсрэгээр тэр одоо гэрээ хэлцэлд орж байгаа нөхдүүд маань энэ гэрээгээ хүчин төгөлдөр болгох чиглэлд сайн ажиллаад дансаа Монголд нэ борлуулалтын орлогоо монголоор дамжуулдаг бол валютын нөөцийг нэмэгдүүлэхэд үүрэг гүйцэтгэдэг. Тэгсэн цагт бол бидний одоо гол тулгараад байгаа энэ нөөцийн валютын ханшны хомсдлын асуудал чинь шийдэгдэж байна шүү. Ийм залт байхын оронд харин өө нэг компани өмнө ингээл бүхэл зүйл засгийн газраас барьж өгөөд их хурлаач барьж өгөөд энэ утгагүй юм аа манайхан болимоор юм аа. Чанд байна. Баярсах шүү. За ерхэн шүү дээ. Энэ оюу толгойг бол